Манайх шиг замын нөхцөл байдалтай оронд автомашины явах эдангийн эвдрэл гэмтэл гарах нь элбэг байдаг. Тэгвэл явах эдангидаа тулгамддаг бүх асуудлаа шин зам амортизатор сервист даатгаарай. Сэлбэгээ хямдралтай аваад үнэгүй солиулахаас гадна 3 амортизатор авбал нэгийг нь бэлэг олгох наадмын урамшуулал эхэлсэн байна. Хүнсний 4-р дэлгүүрийн уулзуураас 32-ын тойрог өксөх зам байрлах шин зам автоамортизатор төв нь амортизатор хөрш, тайг шарнаар өндгөн тулгуур, босоо тэнцвүүлэгч, цаав, шарик, таван бол торомсон нөхлаад бүх төрлийн эрзэн нөхцөлт нь Япон автомашины явах эдангийн сэлбэгийн худалдаа засварын нээлтсэн юм а. Хамгийн гол нь та шин зам автоамортизаторт ирснээр явах эдангийнхаа уншилгааг үн төлбөргүй хийлгэж сэлбэг авсан тохиолдолд үн төлбөргүй сольж өгч байна. Харин улсын баяр наадмын тохиолдуулан амортизатороо солиулахад 3-т 1-ийг бэлэн өгч байгаа юм а. Та автомашиныхаа эдангийн эвдрэл гэмтлийг мэдэхгүй байгаадаа санаа зовох шаардлагагүй. Шин зам автоамортизатор төвийн засварчдаг даатгахад танд мэргэжлийн зөвлөгөөг өгч автомашиныг тань ямар ч дуу шуугуу болгож тав тухтай зорчих байдлыг тань бүрдүүлж өгөх болно. Манайх 50-аас 50-ны улсын үйлдвэрийн амортизатор түүх тайг шарнаар өндгөн тулгуур авчирдаг. Аа тэгээд сэлбэгээ худалдаад авах юм бол үнэгүй 50-аад өгнө машинд нь. Орчин үеийн бүхэл тоног төхөөрөмж мэргэжлийн засварчид тогт тухтай орчин таныг өгөх болно. Хаяг 4-р дэлгүүрийн уулзуураас 32-ын тойрог өксөх замд шин зам автоамортизатор төв. Холбогдох хуудас 90.1 58 85 96 67 59 60. За манай шин зам амортизатор сервисээр өрнөөр үйлчлүүлээрээ та бүхний алтан шарам зам үзээтэй байх